Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Mobicom. Хүлээлтээс илүү. Цаг эхэллээ. Хай. За, ингээд өвгөн буурлах нь хайртай хэдэн пүрүс ерөөе. Ой, морин хураа яачих вэ? Ой, энд байсан. Ой, ай. Ой, зовцсон хайччих уу? А э хайртай хэдэн пүрүс минь. Ой, тоошороор гацч. Оо, дуурч. Эй. Э. Шал өөр юм бодоод хийж. Тийм байлгүй дээ. Юу бодож инээсэн бэ? Аа, мэдэхгүй. Нөө хэдэн морин хурууных нь утсан чи яац. Их л бүтэлгүй орж ирэл бүтэлгүйтэд гарна. Энийг төрч. Гичнээ хайваа наадхаа жоохон ил тавьчихгүй. Тэгээ Монгол хүн чинь нөгөө дээлэн дотор бүхнийгээ батга авчаадаг. Тэ одоо ингээд дотроос зөндөө юм гарнаа. Тэрийг л бэлэн байлгаараа наатнаа. Тэр сандал дээрээ тавьж болдгоо юм. Тэгээ хайгаад гарч ил инээд өрөөд байгаа байхгүй. Амьдрал өөрөө хайлт байдаг л даа. Тэгээд хайж байгаад ингээд олоод байвал ер нь зүгээр юм болоо бусдаар ямар тавилттай юм шиг аа энд бэлэн байна. За гаргаад ирье. Аа ингээ үзүүлчих. Энэ арай ондоо юм болов уу гэж бодсон юм аа. Одоо хайж явах хооронд цаг чи явчих бай дээ л гэж санаа зовоо. За, ингээд чамд 100 мянган төгрөгийн боломж гарч ирлээ. Сейфнээс 100 мянган төгрөг аваад гэртээ харьж болно. Эсвэл бол энэ хүртэл хүрч ирсэн учраас дараагийн 1 минутыг надаас аваад энэ хоёр жүжигчин мушилзуулахад чамд 300 мянган төгрөг бэлэн болно. Чи сонголттой байна уу? За, ороод үзнэ. За, амжилт хүсье. За, цаг явлаа. А е. А е, за ингээ үзчихье. Монгол шарын даваадаас ороо шүний бор толгой хүүтэй өнөө пүрүс чинь хаа бас хаашаа аваач оо оо энэ оо баргад ямар өдөр юм бэ? Заа доогоор явъя даа. Монгол шарын даваа. Э пүрүс Монгол пүрүс байна уу? Монголчууд За, энэ ерөөсөө болохоо байж одоо ээж нь алуулсан яана хүмүүс инээдгүй. Одоо ээж намайг ална штэ ховд руу яваад ямар ч юмгүй ирсэн. Яана одоо зөндөө одоо явсан. Яаж инээдэх яа ай яваа болтгой. За одоо ерөөсөө цагаа барина. Нөгөө манай монголчууд цагаа барьгаа цагаа бариад бас инээдэг учиртай. Инээдгүй эс бодгүй. За одоо ингэ төгсгөе да. Нэвтрүүлгийн маань дүрэм ёсоор 60 секундын дотор хоёр жүжигчин маань дүүрэнд ямар нэгэн мушилзах хөтөлбөр хийж чадахгүй болвол тэмцээнийг орхих ёстой байгаа. Жинхэнэ гүндэггүй монгол эр юм байна да. Баярлалаа.